Production. 440 Records presents. Би кино америк үзэх төртэй. Тэгээ ялангуяа урлагийн чиглэлийн юм уу ингээд дуучдын яг биографи кинонд бүр амар үзэх төртэй. Эй тэрэн дээр гардаг төхөөрөмжөө би Монголд нэг ч удаа харж байгаагүй. Айгүй олон яг би production-аас өмнө одоо бодлоо тий. Альбиасны альбом бус гэж зөндөө студиэр орж гарчсан. Тэгээд яг анх орж ирээ студи өрөөнд яг ороод дуучдын өрөөнд ороод ирсэн чи яг нөгөө кинон дэр гардаг төхөөрөмжүүд. Тэг кинон дэр гардаг мик тэгэл яг ингээд production яг гэдэг чинь яг ийм том байгууллага ийм аль байсны за би энд дуугаа хийх юм биш тэгээд тэгээ бодсоохтой ер нь ол яг нэг юм артист гэдэг юм жилтэй дотроос яг гарч ирж байгаа юм нэг юм дээ юу ч жил нэг юм оч гэх юм уу нэг надад бодол төрж байгаа за би яг ерөөсөө миний байх хэвээр газар хийх хэвээр зүйл энэ юм байна гэдэг л яг олж мэдчихсэн. A B C D Go B Production Presents тэр ингээл яол ороод тэр нэг юм гэр бүлийнхэнтэйгээ байгаа юм шиг. Хөөе чи тэгсэн үү? Тэрийг ингэсэн үү гэдэг нэг юм аймарын диктаторны биш ингээл яг гэртэй байгаа юм шиг мэдрэмж авдаг. Хай, энэ самтлын Эндрэс сайхан. Саралт байна. Хай та. Хай заранда.
Сайн байна уу? Би production-ы artist Анужин байна. Тэгээд шинээр төрөн гарч буй дуучин болох гэж буй Анужин гэдэг ирээдүйн дива болохоор хүн байна гэд хэлвэл бас бурууч юм болоо. Тэгтээ зүгээрээ. Болно бай. Би production гэдэг амар л production студ байгуулсан байна. Тэ тэднийх л дуугаа бичүүлэхгүй бол тэн дээр л одоо цомгоо орохгүй бол бараг л дуучид биш болж гин гэсэн тийм сураг интернетээр дүүрэн тийм мэдээ гуруулаа үзчихэл за очилттай гуруулаа тэдний дээр л хамтарч ажиллаа шүү гэж ярьж исэн. За сайн уу? За юу ицхэн? Сайн даа. Ажлууд нь сайн уу? Гоё студ. Тэ. Студи юу нэг гоё студийн сэтэлч ерөөсөл камерта хамтлагийн одоо бичлэгнээс ер нь ихсэн штэ. Ер нь бол анх сингад очивол чамаг яхаад. Сэтгэлд хүч чадсан. Чамаг хүч чадсан. 15 жилийн өмнө. 15 жилийн өмнө. 18. 18. Тэ. 18 жилийн өмнө. Энд яг нөгөө нэг SSL дээр, tape-ын дээр битсэн. Одоо манай хамгийн lag студ битсэн, яг Azure Glist битсэн альбом. Хөгжим хөгжимд бол хамгийн гоё дуурд шүү дээ энэ цомог. Мэдээж анх 2007 онд яагаад шинэ залуу дуучдыг гаргаж ирсэн бэ гэхээр мэдээж би өөрөө л ганцаараа урамтлаа хийгээд ч юм уу камертонор урамтлаа гэдэг явах нь надад бол илүү амар. Гэхдээ шинэ залуу дуучдыг яагаад энэ юу санагдсан бэ гэхээр бид нар өөрсдөө бас 95 онд аргаа байгуулахгүй өчнөөнд ингээл оо яаж гарч ирэх үе яаж одоо юмаа хийх үе яаж CD гэж ямар байдгийн бичлэг гэж ямар байдгийн аранжировк гэж одоо яаж хийлэгдэн гэдэг мэдлэг олж авахын тулд бас тодорхой өчнөө цаг хугацааг бас ер нь туулдаг. Тэгэхээр миний хувьд бол яг энэ шин залуу дуучдыг бол тэр замуудын бүгдийн төвчлөөд яг тэр хүслэн мөрөөдлийнхэн яг цаг хугацаанд нь уран бүтээлийн ингээд яг гаргаж өгөх ийм байгууллага ч юм уу, ийм залж өгөх ч юм уу, эсвэл продюсерүүд ч юм уу, эсвэл одоо аранжироккууд ингээд бүгдээрээ байж идэг юм баг байх юм бол тэр хүмүүсийн илүү уран бүтээл нь илүү хурдтай гарч илүү олон олон шинэ уран бүтээлүүд нь гарах болцоог нэгтгэл бол гэж миний хувьд одоо хүсэж энэ зүлүүдгээ хийж эхэлсэн. Юм Монголын маш олон одоо production studio байсан. Гэхдээ техник технологи боловсон хүч энэ тал дээр бол нэлээд би production бол тухай гэж бол нэлээд төвчлөлттэй хөрөнгө мөнгө зараад гаднаас мэрэгчлэлтэн төрүүлсэлж авчрах тэ одоо өмнө нь өөрсдөө дотоодынхаа хүний нөөцөөр явдаг байсан бол анх Сингапур улсаас одоо хоёр мэрэгчлэлтэн авчирч за тэгээд тэр 440 гэдэг студийн одоо доторх акустикийг зөвхөн дизайн биш олон хамгийн гол нь нөгөө микс мастеринг болон бичлэгийг яг зөв акустикийн шийдлэр хийх гэж оролдож байсан. Everybody listen up. This is Beat Production presents. We bring you the new artist, UB's finest, Miss Малжингоо. Малжингоогийн нэг ингэсэн зураг гэдэг юм байна нэг. Тэрийг хараад би нөгөө нэг бага самарлагаа ингэ шүтээд шүтцэн. Тэгээ ингээд тэр зургийг хараад ингээд дөөрэе гал дуугийн дуулал энэ төр бол ингээд сонгийн тавьчаал. Тэгээ нөгөө нэг малжингоогийн нэг тэр үед эн дээр нөгөө юутэй хэсэн шүү дээ персингтэй тэрийн дуурайгаад нөгөө нэг ингээд төмөр мөмөр ингээд эвлүүлж хагаад тэгээ хацар матар ингээд харж байгаа усмсэн амир их ургуулдаг байсан юм би ч яг морлогоо дуурайхаад тэгэл ингээд нөгөө ийм том том шилтэй шилээ ярьж хагаад ингэж байгаа ингээд ингээд дуудаал юм тий надад бол бүрийг тэр үед хамгийн яг ер нь бол волюм нэг бол тасархай цомгол гэж хэлмээр шин залуу дуучдыг одоо авч бидний хадуу хөгжмийг гарах тэр ажилд орсон хамгийн дөрөнд үлэн дотор дууч Маралжонгой байсан, Гишгэлэн байсан, Шон хамтлаг, Агима. За тэгээд тэр дотор бас гурван охин хамтлаг
анх одоо манай дээр би production дээр ирж хамтарч ажиллах саналаа тавьсан. Бид нар яг гурван охины альбом дээр миний хувьд яг өөрө producerлаад тэр альбом нь бол гаргаж ирсэн тэр альбомын хамгийн амт эхлэл хийд болсон дуу нь надтай хамт өглөө хөхтөөш гэдэг дуутай альбом бол маш тийм амжилттай хийд болсон. Бидний хамгийн ихний дуу болохоор надтай хамт өглөө хөхтөөч байсан. Тэгэл яг бичлэгэн дээр ингээл анх ороод бид нар нөө бэлдснээрээ те дуулаал ингэсэн чинь болтаах сонсож байгаа л. За хүүхдүүдээ ингэхгүй ээ гэл шууд. Тэгэл вау за одоо яах вүлээ гэл чи. За одоо тэр нор те одоо энэ нор хаа чи биш юм байна. Одоо энэ дэр чиний хоолой юм байна гэл те яг мэрэгшлийн юм ажиллагаа явагдаад ирсэн чинь бид гурав гэд юм шал өөр өнцгөөс те өөрсдийгөө бас өөрсөндөө нээж харж байгаа байхгүй те аа бас ингэж бас дуулжлах юм байна те иймэрхүү найруулгатай бас байж болох байсан юм байна бид гурав ийм зүйлийг чаддаг юм байна ч гэдэг юм уу те. Тэгээд яг хувь хүн талаас маань бид гурав юм бас юм онцлог онцлогоор нь яг дуулалтуудыг маань зааж өгөө зөвлөөд ингэж явсан яг жихэн найр цомгийн дуунуудыг амжилттай болоход те бид гурыг бас нэг шат ахихад одоо зайшгүй хамгийн одоо том үүргийг гүйцэтгсэн гэж боддог. Тэгээ манайх чи үндсдээ 5 студи барьж байгаа байхгүй. Энэ нэг студи А. Энэ хамгийн одоо өндөр зэрэглэлийн студ нь. Монгол тас яг ийм production байгаад те артистуудыг дэмжиж, чихний уран бүтээлүүдийг нь үнэхээр гоё гаргаж өгдөг. Би production яг Монгол улсын урлагт те оруулж байгаа хувийн нэрийг бол үгээр хэлж бол баршгүй. Залуучууд бол маш одоо замыг торчилж тэр залуу яг л нөгөө шинээр ята хот гэдгийг те фреш байгаа дээрээ дуугаа хүмүүст түргэж маш хурдан урдан дээрээс маш олон уран бүтээлүүдийг хараарсан гарах боломжийг одоо бид манай байгуулын хамт олон бол тэдэнд олгож байгаа. Яг уран бүтээлийг хийж байгаа бидний хувьд юм олон зүйл санаа зовч хайрлахгүй байдаг нь хамгийн юм таатай орчин гэж хэлж болно. Бүх юм нь ингээ цаанаас амар гоё яддаг болохоор бид нар тустай микрофонтой тэгээд дээр нь бидний нэр байдаг. Тэрийг нь бодох өөрөө бичдэг.